За эвгүй баримтууд хийсэн чи ард манан гарч мараад шүү. За тэгэхээр залуусаа миний зүгээс та бүхэнд дуулах нэг мэдээлэл байна. Тэр нь болохоор юу вэ гэхээр ялангуяа YouTube сувг эхлүүлэх төлөвлөгөөтэй байгаа. Эсвэл YouTube сувг аль нь эхлүүлсэн залуучууд маш анхааралтай сонсороо. Сүүлийн 6 сарын турш би нэгэн зүйл дээр нэлээд шаргуу ажилласан. Тэр нь болохоор юу вэ гэхээр та нар баг гадарсан бах YouTube сургалт нээсэн байгаа. Тэгээд энэ сургалтанд болохоор ямар учиртай вэ гэхээр ерөнхийдөө л YouTube сувг яаж хурдан хөгжүүлэх вэ те, яаж өөрийнхөө хоббиг, өөрийнхөө сонирхлыг YouTube сувг руу дамжуулж видео контент хийх талаар тэгээд тэгэнгээрээ орлого олох аргуудыг танаас аюу гоо имэх зэгцтэйгээр ойлгомжтойгоор бараг 40 гаруй хичээлтэй юм бүрэн зохиц хичээл байгаа. Тэгээ ямар ч хүн үзээд эхнээс нь ахуулаад дуустал нь ойлгохоор эхнээс ахуулаад хөнгнөөс ахуулаад хүндрүүгээ ингэж орсон гүнзгийрүүгээ орсон юм хичээлүүд байгаа. Үүнээс гадна юу гэж эхний 100 хүнд 20% хөнгөлтэй байгаа. Тэгэхээр та нар www.cig.surgalcig.com руу ороод бүртгүүлэхдээ купон гэсэн хэсэгт эхний 100 гэсэн кодыг оруулснараа та нар шууд үнийн дүнгээс 20% хөнгөлж сургалтанд хамрагдах боломжтой байгаа шүү. Тийм учраас яраарай. За тэгээд эвгүй баримт руугаа орцгоё. Сайн байцгаана залуусаа. Та бүхний хүссэн хүлээдэг эвгүй баримтууд сурлын цоо шинхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Заримдаа ингээл өмнөх эвгүй баримтын дугааруудын сэдвүүдийг ингээ хайгаад судалж яхад энэ сэдвэр хийх үгчэд за энэ ч арай л итгэхэд бэрх юм даа ч юм уу те. Эсвэл би энэ хийчихэр хүмүүс намайг арай буруугаар ойлгочих үү гэд үлдээсэн бас хит хитэн сэдвүүд байгаа. Тэгээд энэ удаагийн дугаараар тэрхүү сэдвүүд буюу хүний оюун ухаан итгэхэд хамгийн бэрх, хамгийн галзуу тийм онлоодыг түүгээд би та бүхэнд ярьж өгөх болно. Тэгээ миний бодлоор энэ удаагийн дугаар ч гэсэн яг өмнөх сүүлийн хэдэн дугаарууд ч урт болох байх гэж бодож юм. Тийм учраас ууж идэх зүйлээ ойртуулад дуглан суугаад таалан сойрох нь. За эхний ярих сэдвийн талаар би анх сонсчоод ямар тэнийг ингэж бодож ийсэн ухаад байх тусам энэхүү зарим хүмүүсийн ярьж байгааг сонсоод байх тусам нэрэж тийм ч юм уу гэсэн тийм бодол эргэлзээ нөөдлөөр аюу сонирхолтой санагдсан. За тэгэхээр бид нар ер нь өөрсдийнхөө энэ амьдарж байгаа дэлхийг гэдэг гаргийг ямар хэлбэр дүрстэй гэдгийг мэдэн тийм үү. Зарим хүмүүс ингээл ярьдаг тийм үү. Хамгийн анх Кристофер Колумбус гэдэг хүн 14 5 дугаар зууны үед далаа дээр шулуун чигээрээ яваад буцаж ирсэн газраа ирсэн учраас дэлхийг бөмбөрцөг хэлбэртэй гэдгийг баталсан гэж ярьдаг. Гэтэ яг ухаад судлаад үзэхээр Кристофер Колумбус бол дэлхийн хэлбэрийг хамгийн анх нээсэн хүн бол биш байгаа. Түүнээс бүр өмнө эртний Египтийнхэн, эртний Грекийнхэн дэлхийг бөмбөрцөг хэлбэртэй гэдгийг ер нь бол мэддэг байсан байгаа. Хэрвээ хэд хэдэн жишээ авбал эртний Грекийн философч Pythagoras Христийн мэдлэгээс 400-аас 500 жилийн өмнө амьдарч исэн энэхүү философч дэлхийг бөмбөрцөг хэлбэртэй гэдгийг тодорхойлдог байсан байгаа. Дараа нь түүний санааг алдарт философч Аристотл дэмжсэн бөгөөд хэд хэдэн ажиглалтаар энэхүү онолыг ойртуулсан байдаг. Мөн тэрээр сарны хэртэлтийн үеэр сарн дээр тусч буй сүүдрийг ажиглаж дэлхийн дүрсийг тодорхойлсон юм. Тэгвэл юугээч өнөөдөр дэлхий дээр маш олон хүмүүс дэлхийг хавтгай гэж боддог гэвэл та итгэх үү? Тэрч байтугай зарим томоохон орнуудад
Хавтгай дэлхий гэдэг нэртэй албан ёсны байгууллага хүртэл байд гэвэл та итгэх үү? They are a group who believes that the Earth is flat, and their annual meeting of the minds is taking place right here in North Texas. You need is a camera and a lake. You can go out there, look through the camera, do the math, and realize that we see too far. That is the fundamental basis of the flat Earth. They're called flat earthers, and they passionately support a theory advanced mainly through YouTube that everything we've learned about the Earth is a lie. We've concluded that there is no curvature to this Earth, there is no motion to this Earth, it cannot be measured. I hate to use the analogy, but it's very similar to something like the Truman Show. Тэгэхээр одоо би та нарт энэ хүмүүсийн одоо энэ албан ёсны одоо амьдрал дээр байгаа байгууллагын яагаад дэлхийг одоо хүртэл хавтгай гэж боддог шалтгаануудыг ярьж өгөх болно. За тэгэхээр энэ хүмүүсийн хамгийн ихний ярьж байгаа зүйл нь юу вэ гэхээр хүмүүс мэдээж ярих байх л та. Дэлхий бөмбөрцөг хэлбэртэй шүү дээ. Бид нар бүгдээрээ дэлхийн гэрэл зургуудыг харж ийсэн тийм үү гэж бодох бах. Тэгэхээр үүний эсрэг юу гэж онол гаргасан бэ гэхээр бидний одоо харсан бүх бөмбөрцөг одоо дэлхийн зургууд бүгдээрээ дэлхийн цөөхөн хідэн сансар огторгүйг судлах компаниудаас тэр дундаа хамгийн гол нь NASA-гаас тэрхүү зургийг гаргадаг гэсэн байгаа юм л та. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр зөвхөн энэ цөөхөн хідэн компаниуд дэлхийн зургийг гаргаж байгаа тийм үү. Тэгэхээр хүмүүс өөрсдөө мэдээж дэлхийн зургийг авч чадахгүйгаас хойш NASA ямар зураг гаргад тэр зурганд нь бид нар итгэхээс өөр арга байхгүй гэсэн юм санаа гарч ирж байгаа. Тэгээд яасан бэ гэхээр зарим хүмүүс NASA-ийн гаргасан одоо бөмбөрцөг хэлбэртэй дэлхийн зургийг маш наривчлалтай судалж үзэхэд тэрхүү зургийн дотор одоо яг хоорондоо ижлэхэн хэлбэртэй хэсгүүд одоо яг copy paste гэдэг фотошоптсон юм шиг хэсгүүд нэлээх байсан гэж байгаа. Тэгээд хүмүүс энэхүү одоо зүйлийг нэлээд ухаж цаашаа судалж үзсэн байгаа юм л та. Тэгээд яасан бэ гэхээр NASA-ийнхан өөртөө ч гэсэн одоо тэрхүү зураг яг нэг удаагийнхаар авсан зураг бишээ гэдгийг хүлээн зөвшөөрсөн байгаа. Юу гэсэн үг гэхээр одоо яг бөмбөрцгийн нэг талыг нь нэг удаагийн зургаар харуулах боломжгүй учраас тал талаас нь одоо зураг аваад тэрхүү зургийг хооронд нь эвлүүлж гаргадаг гэсэн тайлбарыг өгсөн байгаа юм л та. Тэгээд NASA-ийн хэлж байгаагаар бол энэ нь одоо яг дэлхийн бөмбөрцгийн хамгийн томоор нь харуулах ганц арга гэж үзсэн байгаа. It was released by NASA and has the iconic name, the Blue Marble 2. You can find the picture everywhere, but one of the best places to find it is NASA's own website. This photograph is iconic because NASA says it is one of the most detailed true color images of the entire Earth to date. Look closely at the repeating cloud pattern. I didn't even know until I bought an iPhone and turned it on and kind of did a little happy dance. It's primarily taking data and making pictures out of it. Up until that point, there was no realistic color map of the globe anywhere. There's a small problem with it because there's a very slight gap in between each orbit. It is photoshopped, but it's has to be. It just didn't look realistic. It looks kind of flat, or the clouds are sort of too see-through. So I just hit Command Z a lot. Unfortunately, I'm not an astronaut. I've never been to space. It is photoshopped, but it's has to be. Тэгээд та нар магадгүй асууж магадгүй. Тэгээд наад хүмүүс яг дэлхий юу нь ямар хэлбэртэй гээд байгаа юм бэ гэл те. За тэгээд энэ хүмүүсийн ярьж байгаагаар бол дэлхийн хэлбэр нь өөрөө юм үндсэн хэлбэр нь бол юм хавтгай тавган хэлбэртэй гэж үзэж байгаа. Одоо ийм ч юм уу те. Ийм одоо ингээд энэ газар. За тэгээд Сахара ийм мөсөн уултай. Мөсөн уулаараа одоо хүрээлэгдэж гадагшаа одоо гарах боломжгүй болсон ингээд хөлдсөн гэх юм уу одоо ингээд хөлдөөд ингээд доош ингээд усмус ууртай нэг юм хэлбэр гаргаж ирсэн байна л да. Тэгээд бидний ярьдаг хойд туйл яг энэ одоо хавтгай дэлхийн голд нь байд гэж байгаа. Одоо энэ яг ингээд хойд туйл байгаа. Тэгээд одоо энд одоо юу гэдэг юм? Аз, Европ ингээд бусад хэвүүд ингээд оршдог гэж үзэж байгаа юм л да. Ерөнхий одоо энэ хүмүүсийн өөрсдийнх нь гаргаж байгаа онол нь бол ийм байгаа. Тэгээ энэ дээр бол хүмүүс яг нэг удаагийн бодит жишээг бол аюу их авч үздэг. Тэгээ тэрхүү жишээ нь юу вэ гэхээр өмнө Филиппинээс Лос Анжелес руу яг шулуун
онгоцоор нислэг явж байхад зам дундаа явж байхад дотор нь сууж явсан жирэмсэн эмэгтэй усан насгараад яаралтай зогсолт хийх шаардлага гарсан байгаа юм л да. Тэгээд юу гэж байгаа вэ гэхээр Филиппин LA хоёрын хооронд нь онгоц зогсох газар байхгүй учраас эсвэл буцаж явах, эсвэл LA руу чигээрээ явах юм хоёрхан сонголт учирсан байгаа юм л да. Тэгсэн чинь хамгийн сонирхолтой нь онгоц ямар нэгэн шалтгааны улмаас шууд Аляска дээр зогссон байгаа. Тэгээд яаж байгаа гэхээр тэрхүү Аляска дээр зогссон маршрутыг бөмбөрцгөн газрын зураг дээрээс харахад энэ болохоор хамаагүй тойроо зам байсан байгаа юм л та. Тэгээд нөгөө талаараа эдгээр хүмүүсийн гаргаж байгаа одоо хавтгай дэлхийн газрын зураг дээрээс харахад Аляска яг замд нь байсан байгаа. Here's what it would look like on a globe. Now, here's what it would look like on a flat Earth. Which one makes more sense? Exactly. Тэгээ мэдээж дараагийн ярих ёстой зүйл нь юу вэ гэхээр таталцлын хүч, Ньютоны таталцлын хүч хайсч ба гэж мэдээж хүмүүс бодно. Энэ дээр болохоор энэ хүмүүс юу гэж ярьж байгаа вэ гэхээр энэхүү одоо хавтгай дэлхий маань наартайгаа зүг үргэлж дээшээ одоо тогтмол хууртайгаар явдаг гэсэн нэг юм онол гаргаж ирсэн байгаа. За тэгээ үүнээс гадна Bedford Level Experiment гэдэг нэртэй бас аюу алдартай туршилт байт юм байлээ. Тэгээ энэхүү туршилт нь болохоор 19-р зууны үед Англид одоо Bedford гэдэг нэртэй голын дагуу хийгдсэн туршилт байгаа. За ерөнхийдөө тэрхүү туршилт нь юу вэ гэхээр ийм уртаа гол Bedford гэдэг нэртэй гол байсан юм байлээ л дээ. Тэгээд яасан бэ гэхээр энд нь нэг нөхөр одоо Англи дээр туршилт хийж байгаа хүн голын төвшинг нь одоо дуурангаар ингээд харсан байгаа л да. Яг энэ одоо голын төвшинг нь. Тэгээд яасан бэ гэхээр тэрхүү голын төвшинг ажиглаж байхдаа ийшиг одоо нэг найзыгаа усан одоо завин дээр суулгаад ийшээ явуулсан байна. За тэгээд юу гэж үзсэн бэ гэхээр бөмбөрцөг одоо дэлхийн онолын дагуу бол 10 км явсны дараа энэ зав тодорхой хэмжээгээр доошо алга болох одоо ёстой байсан байгаа юм л та. Тэгээд тэгсэн чи яасан бэ гэхээр туршилтын үр дүнд онгоц огтгонч доошо одоо нэг хэсгэнч доошо алга болоогүй байсан байна. Тэгээд тухайн үед энэ хүү онол бас хөрхөө шууган тараад манай хүн бас өөрөө номом битсэн байгаа тухайн үед. Тэгээд Америкт судалгаа авахад хүн амын 10% нь энэ дэлхийн одоо хавтгай дэлхийн онолд итгэдэг гэж байгаа. Тэгээд та нар магадгүй асуух бах. Яагаад зөвхөн Америк гэдэг юм те? Дэлхийд дээр мэдээж бусад орнууд байгаа штэ гэж бодож байгаа. Тэгээд энэ хүн онол дээр эдгээр хүмүүс юу гэж ярьж байгаа гэхээр 50-аад оны сүүлчээр дэлхийн томоохон улс орнууд одоо гэрээ хийгээд тэгээд тэрхүү гэрээн дээрээ олон улсын төвшөнд энэхүү мэдээллийг нууцлана гэж гарын үсгэд зурцгаасан гэж үзэж байгаа юм бэл. Тэгээд зарим хавтгай дэлхийд итгэгчдийн ярьж байгаагаар бол хавтгай дэлхий гэдэг онол нь зөвхөн бас ингээ хавтгай дэлхийн талаар биш юм аа. Энэ нь ерөнхийдөө л нөлөөтэй хүмүүс бидний итгэлд нөлөөлж чаддгиймаа гэсэн юм санааг бол дагагчд гэж бас үзэж байгаа. Тэгээ үүний нэг жишээ их юм бол саран дээр Америкууд буусан яг үнэн үү гэдэг тэр онол байгаа. Тэгээд тэр саран дээр буусан талаар гаргасан онолыг бол ух тусам эргэлзээ төрүүлдэг, ух тусам нэрэж тийм юм гэж боддог. Тэр утгаараа бас яг энэ хавтгай дэлхийн онолтой бол холимооргүй санагддаг. Тэгээд энэ бүхнийг ингээд хараад тахлаар дундаж хүнийг бол бас нилээ эргэлзүүлж чадхаар зүйлс байг та нар харж байгаах. Тэгээ бодоод тахлаар ингээд бид нар ингээд шашин гэдэг зүйлд итгэдэг тийм үү? Бурхан гээд нэг нөхөр дэлхий дээрээс хараад бидний амьдралыг зохицуулдаг гэдэгт бид нар итгэдэг тийм үү? Хүн төрөлхтөн үргэлж нүдэрээ хараагүй зүйлсээ итгэлээрээ ингэж баяжуулж түүгээрээ магадгүй сэтгүүн цаар хүрээн өргөсч мэдээж сөрөг тал байгаа ч гэсэн тодорхой хэмжээгээр эерэг тал ч гэсэн байгаа гэж бодож байна. Тэгээ шашин гэснээс Библи дээр ч гэсэн бас яг энэ хавтгай дэлхийн онолыг бас
тусгасныг бас хүмүүс анзаарсан байна. За тэгээд би хувьдаа юу гэж боддгоо гэхээр би хавтгай дэлхийн онлын яг фэн бол биш. Хэрвээ би дэлхийг бөмбөрцөг гэдгийг та нарт батлая гэвэл мэдээж энээс илүү баримтууд олдно, энээс илүү судалгаанууд олдно. Гэтэ миний зорилго юу вэ гэвэл юмыг аль болохоор олон талаас нь харъя те. Би өөрөө бас аюу сониуч учраас энэ талаас нь хараад үзье, энэ талаас нь хараад үзье. Магадгүй итгэх гэж оролдоод үзье. Эсрэг одоо байр суурийг тавиад үзье гэдэг ч юм уу те. Тэрхүү үүднээс би бас яг энэ онлыг жоохон арай илүү ярих маягаар бол мэдээж ярьсныг та нар анзаарсан баг. Тэгээ тийм учраас юу гэдэг эсвэл энэ ямар тэнэг юм бэ гэдэг ч юм уу те. Эсвэл дэлхийг хавтгай шүү гэж уриалахыг хүсээгүй, зүгээр л юмыг олон талаас нь харъя. За тэгээд дараагийн баримт руугаа орцгоё. За бидний дараагийн ярих онл бол эхний онолтой харьцуулахад бүр их хачирхалтай, бүр их итгэхэд бэрх онл байгаа. Тэгээд энэхүү онлын талаар ухаад судалж явах зур бол маш олон хүмүүс үүнд бас итгэдгийг би анзаарсан. Тэгээд би юу гэж бодсон бэ гэхээр за ямарсан ухаад үзье, ямарсан юу гэдгийг мэдье гэж нэлээд судалгаа хийсэн. За тэгээд энэхүү онл ерөөдөө хаанаас эхэлтэй вэ гэхээр бүр маш олон жилийн өмнөөс үүдэлтэй юм байлээ. Зарим судлаач эртний олдурууд дээр одоо яг хүн гүрүүл хоёр аюу холбоотой байсан. Тэр дундаа зарим хүмүүс гүрвлэн биетэй харагдаг байсан талаар бол эртний баримтууд бол аюу их олдсон байгаа. Тэгэд энэ бүхэн явсаар өнөөдөр бидний нийгэмд зарим хүмүүс юу гэж үздэг вэ гэхээр хүссэн дүрсэндээ хуурч чаддаг тийм гүрвлэн биетэй хүмүүс бидний дунд амьдардаг гэсэн тийм таамаг гэх юм уу төвшүүлсэн байгаа. Тэгэд ингээ хөндлөнгөөс харахаар ер нь хүмүүс ийм илүү нөлөөтэй хүмүүсийн бидний мэддгүү нууц бүлгүүдийн талаар бол аюу их ярдгийг бид нар анзаарсан баг. Жишээ нь Illuminati гэх бүлгийн талаар өмнө хэдүүлээ ярьж байсан. Rothschild-ийн гэр бүл гээл те том гүрнүүдийн ерөнхийлөгчнөрөөс хүртэл дээгүүр тийм том эрх мэдэлтэй хүмүүс бүлэг болж дэлхийн эдийн засгийг те дэлхийн улс төрийг хянж нөлөөлдөг гэсэн юм яриа цуурхал яриа бол айгүй их явдгийг та нар бас анзаарсан баг. Гэтэ бас нөгөө талаараа би анх энийг сонсчод юу гүрвлэн хүмүүс вэ? За хүмүүс бол яг хөө ингэ болж байна. Юу гүрвлэн хүмүүс вэ гэд ерөөдөө судлаад үзэхэд Америкт судалгаагаар нийт 12 сая хүн гүрвлэн хүмүүс одоо хүн төрөлхтөнд маш хүчтэйгээр нөлөөлж байгаа гэсэн санаанд бол итгэдэг нь батлагдсан байгаа. Тэгэд энэхүү санаа сүүлийн үед Дэвид Иг гэж хүн ерөөдөө бусдад заарлж бас бусдыг итгэхэд аюу нөлөөлсөн байгаа. Ancient cultures all over the world who are describing non-human entities in the unseen, what isn't unseen to the humans in the way that I've just described. We, like I said earlier, live in a frequency band, a band of frequency. Anything beyond that frequency we can't see, we're not aware of. The analog system, BBC One and ITV and CNN, they're sharing the same space, but they're just on different frequencies, and the television picks up different frequencies as you change the channel. And so these, not just reptilian but other non-human entities, are operating just outside of the human sight. Тэгээд түүнээс гадна энэхүү санааг дэмжих өөр нэг шалтгаан нь юу вэ гэхээр одоо олонний танил хүмүүсийн урлаг одоо соёлын оддуудын хачирхалтай бичлэгүүд байгаа нүд нь одоо гүрвлийнх шиг айнавчих гэх юмчлэн бас юмнууд аюу их анзаарсан байгаа. Тэгээд урлаг соёлын одод дундаас хэн хамгийн түрүүлж энэхүү ярианд өртсөн бэ гэхээр Justin Bieber байгаа. Хүмүүс Justin Bieber-ийн 2014 он шүүх хуралд оролцож байсан бичлэгнийхээ нэг хэсгийг хараад нэг бас аюу хачирхалтай зүйлсийг анзаарсан байгаа. Одоо хэдүүлээ харцгаая. Okay, so I was watching Fox News and I just caught this, and I've been slowing this down and rewinding it. Check this out. Watch his eyes. You see it? Watch it slow-mo backwards. Watch his eyes. See, that just changed right there. Come on. Please, somebody try to give me a logical explanation for that. And don't give me some crap about contact lenses.
Тэгээд хүмүүс энэхүү бичлэгнээс санаа аваад бусад одоо өнгөрсөн үеийн одоо үеийн олонний танил хүмүүсийн бичлгүүдийг наривчилж судалж үзээд бас ижил зүйлсийг нилээдгүй анзаарсан байгаа юм л та. Тэгээд энэхүү бичлэгнүүдийн сэтгэлдлүүдийг уншиж байхад нэг сонирхолтой сэтгэл байсан нь юу вэ гэхлээр магадгүй энэ нөлөөтэй хүмүүс нас барсан бол яах вэ? Нас барсан хүмүүсийг ингэж хувилдаг бол яах вэ гэсэн юм санаа хүртэл гаргаж ирж илээ. Магадгүй олон нийтийг зочроохгүй гэсэн үүднээс ч юм уу те иймэрхүү биетийг төлөөлүүлдэг гэсэн санаа гаргаж ирж илээ. Тэрч байтугай энэхүү Дэвид Иг гэж хүн гүрвлэн хүмүүсийн шинжийг хүртэл өөрийнхөө номон дээр тодорхойлсон байгаа. Тэгээд энэ хүн явсаар эцэст нь бидний тэр харь гаргийн биетүүд гэж ярьдаг хүмүүс яг үндэ гүрвлэн биетүүд байвал яах вэ гэсэн санаа хүртэл бас гаргаж ирснийг би харсан. Тэгээд миний хувьд бол энэ хүн онол итгэхэд хэцүү ч гэсэн түрүүний бэлгэн дээр бас айгүй үнэмшлээд дүүсүүд харагдаж байна. Гэхдээ фотошоп уу, жинхэнэ үү, хуурамч уу, үнэн үү, худлаа юу гэдгийг бол та нарт хариултыг үлдээ. Тэгээд дараагийн онол руугаа орцгоё. За тэгэхээр бидний дараагийн ярих итгэхэд хэцүү онол бол энэ бичлэгийг үзэж байгаа хүн болгон өмнө харж исэн зүйл байгаа. Энэ онол яг юуны талаар вэ гэхээр та нар зүгээр л тэнгэрлүү дээшээ харахаар онгоц ямар нэгэн нарийнхан утаашигч юм шиг, үүсгч юм шиг мөр үлдээдий та нар мэдж байгаах. Та нарын зарим түшгийн юу зүгээр онгоцны ардаас утаа гаргац тэр чинь их эвгүй баримцаад ах юу байгаа гэж бодож иш магадгүй. Гэхдээ юу гэж Америкт 5 хүн тутмын нэг нь энэхүү онол итгэдэг гэдгийг сануулъя. За тэгэхээр тэрхүү хэсэг бүлэг хүмүүс юу ч үздэг вэ гэхлээр тэр онгоцны ардаас гарч байгаа утааг энэ бол зүгээр ч нэг юу гэдэг юм моторын утаа биш юм аа. Энэ бол ард иргэдийн
эрүүл мэнд болон сэтгэл зүйд нөлөөлж удирдуулахад амар болгох зэвсэг гэж ярьсан байгаа. Тэгээд энэ хүү зүйлийг хүмүүс юу гэж нэрлсэн бэ гэхээр chemtrail гэж нэрлсэн байгаа. Trail гэдэг нь одоо мөр гэсэн үг, chem гэдэг нь одоо хийм гэсэн үг. Тэгэхээр хиймийн мөр гэсэн утгатай байгаа. Conspiracy theorists call these chemtrails and believe the government is spraying chemicals into the atmosphere in order to control the weather and population, a practice they call geoengineering. Many theorists cite the sudden appearance and disappearance of these trails as proof that something is going on. I mean, you'll see a plane up there flying like normal, and then all of a sudden it starts spraying. Тэгээд энэхүү онлог гэх юм уу, энэхүү санаа гэх юм уу те хамгийн анх олон нийтэд Prince гэдэг Америкийн дуучин энэ талаар ярьсан байгаа. You know, when I was a kid, I used to see these trails in the sky all the time, and so oh, that's cool. A jet just went over, and then you started to see a whole bunch of. And next thing you know, everybody in your neighborhood was fighting and arguing, and you didn't know why. Okay, and you really didn't know why. I mean, everybody was fighting. Түүнээс гадна Kylie Jenner хүртэл сошиал медианд юу гэж зураг тавьсныг хэдүүлээ одоо харцгаая. Өөртөөсөө нэг асууцгаая. Яагаад 15 минутын дотор 75 нисэх онгоц тэнгэр дээгүүр цагаан юм залцахыг би хараад байна. Хин энэний төлбөрийг төлж ин бас яагаад энэхүү зүйл болоод байна? Эсвэл ямар нэг юм устгалд оруулж байгаа юм болов? Эсвэл энэ манай зүгнүүд хурдан өгч байгаатай холбоотой юу? Тэгсэн мөртлөө яагаад зарим өдрүүдэд энэ цагаан юм засаж байгаа юм байдгүй юм бэ? Үүнийг хэн хариуцдаг юм бол? Энэ бидний ирээдүйд нөлөөтэй юу? Эсвэл би ганцаараа ингэж бодоод байна уу гэж бичсэн байна. Тэгээ одоо хэдүүлээ энэхүү онолд итгэгчдийн одоо гаргаж байгаа санаануудаас ярьцгаая. Тэгээ хүмүүс үүний хамгийн ихний шалтгаан ямар шалтгаан бэ гэхээр бизнесийн зорилготой гэж үзсэн байна. Яагаад энэ эмийн бүтээгдэхүүний бизнес гэдэг бол өөрөө аюу том. Ялангуяа Америкт бас хүн амын нэлээд том хэсэг нь эмийн хамааралтай байдаг учраас одоо тэнгэрээс химийн бодис буулгах нь тэр эмийн эрэлтийг одоо тогтмол барихтай холбоотой гэж үзсэн байгаа. Тэгэхээр хүн амыг өвчтөй байлгах нь улсынхаа эдийн засгийг хамгаалж гэнэ гэсэн үг. Яа, үнэн бол яана. За тэгээ дараагийн шалтгаан нь юу вэ гэхээр цаг агаарын өөрчлөлтөнд одоо нөлөөлөх шалтгаантай гэж үзсэн байгаа. Тэгээд энэхүү шалтгааны дахиад жоохон цаашаа ухаад судлаад үзэх юм бол яг амьдрал дээр geoengineering гэдэг төсөл ерөөхдөө бас олон нийт дэмжигдсэн байгаа. Ерөнхий санаа нь юу вэ гэхээр хиймэл үүлний хэмжээг ихсгээд сүүдэр гаранда сүүдрийн хэмжээг ихсгэж дэлхийн дулаарлын эсрэг бас нөлөөлөхийн санаа байгаа. It would look something like this. Thousands of planes would fly very high and use nozzles to inject millions of tons of light-reflecting particles into the stratosphere. It would create a thin chemical cloud of those particles around the whole planet, blocking some sunlight from reaching the surface. Энэхүү төслийг бол Bill Gates хүртэл бас дэмжиж яг амьдрал дээр хэрэгжүүлэхийг зорьсон байгаа. Гэтэ яг одоо ингээд бодохоор тэнгэрээс химийн бодис цацах талаар сонсохоор жоохон сонирч гисэн саяхан юу гэдэг 50-60 жилийн өмнө Вьетнам, Америк хоёр дайдж яхад Америкууд онгоцоор Вьетнамын тэнгэр дээгүүр явж янз бүрийн химийн бодис өвчин хүртэл одоо ингэж цачиж тарааж исэн одоо хүртэл төрөлтийн гажигууд үргэлжлэх одоо шалтгаан болж байгааг хүмүүс бол маш их ярьж эхэлсэн. I'm here to visit something called a peace village. One of 13 she has set up. She believes many of the children in them have been affected by Agent Orange, a defoliant dropped by US forces. So this is a child whose parents were affected by Agent Orange? You see, 5 deformities recognized by the scientific community. Those deformities are common in Vietnam. Dr. Phua told me that a research study she conducted showed that birth defects in Agent Orange sprayed areas were 3 or more times higher than other places. The Agent Orange used during the war contained a dangerous chemical called dioxin. Dr. Phua and many scientists believe it can lead to genetic mutations. Agent Orange was essentially a weed killer, but much, much stronger. It was used by the American forces to destroy the jungle their enemy used for cover. Ở trên trời thì máy bay này, rải chất độc xuống. Và khi đó thì những người lính ở ngoài mặt trận mà bị nhiễm cái đó, bị hít phải cái đó thì người ta sẽ chảy máu tai. Tôi là những người mà trực tiếp hít phải cái đó.
rồi lại cái đó nó xuống đất, xuống nước thì mình lại nấu ăn bằng cái nước đấy, là ăn vào trong đường thực quản này. Sun's daughter Toy, who is 41, is severely disabled and is classified by the government as an Agent Orange victim because of her father's exposure during the war. Тэрч байтугай зүгээр ойрхон жишээ авахад, энгийн жишээ авахад зүгээр хөдөө аж ахуйн ногоо тарьж байгаа одоо том талбай дээр ч юм уу те онгоцоор явж тийм бодис цацаж ногоо шавьснаас хүртэл хамгаалдаг. Тэгээ дараагийн тавьж байгаа асуулт нь юу вэ гэхээр яагаад зарим онгоцнууд ийм үүлний мөр үлдээдэг мөртлөө зарим үлдээхгүй байгаа юм бэ те? Яг үүнээс бол шалтгаалж зөвхөн зарим онгоцнууд энэ химийн бодисыг цацдгиймаа гэсэн тийм бодол санаа гарч ирсэн байгаа. За тэгээд эцэн ихэд би өөрөө юу гэж боддгоо гэхээр энэ онолд бол мэдээж аюу их эргэлзээтэй ханддаг. Хэрвээ онгоцнууд үнэхээр химийн бодис засдаг байсан бол дэлхий дээр хэдэн мянган агаарын тээврийн компаниуд байгаа лээ те. Тэгэхээр нисгэгчид энэ талаар мэдэхгүй байх гэж байхгүй. Тэгээд бас юу гэдэг яг эсрэг талаас нь шинжлэх ухаанаар инженерчлэлээр бас энэхүү онлын эсрэг бас санаа гаргуул үр дүн мэдээд шал өөр болно. Гэхдээ өнөөдөр бол яг би зүгээр бас ингээд баланс үүсгэх үүднээс бас яг энэ талаас нэлээ ярьчлаа. Тэгэхээр би бол хувьдаа бол нэг итгэхгүй байна. Ер нь бол гэхдээ мэдээж бол энэ санааг бол айгүй сонирхолтой санаа гэж бодож байна. Олон талаас нь гоё харахад надад бол айгүй бас кайфтай санагдсан. За тэгэхээр одоо хэдүүлээ юуны талаар ярилцах вэ гэхээр бид нар ер нь ирээдүйг өөрчилж харах боломжтой юу те. Та нар одоо ингээд сонсч лээсэн баг зүм бэлгтнүүд гэдэг ч юм уу те. Эсвэл ирээдүй зөвөнж хилдэг хүмүүс гэдэг ч юм уу те. Тиймэрхүү ярианууд ер нь мэрсээр аюу их байдаг. Одоо ойрхон жишээ бол Оросны зүүн бэлгтнүүдийн тулаан байна те. Яг ингээд харахад аюу тийм итгэмээр хүнийг аюу тийж үнэн юм шиг боддуулахаар мөртлөө яг үнэн юм уу гэд ингээд баталгаа байхгүй гэдэг ч юм. Мэдгүй зүгээр 100% итгэхэд аюу хэцүү санагддаг те. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ юу ярих вэ гэхээр хүн төрөлхтний одоо дэлхийн түүхэнд үлдсэн хамгийн чадварлаг зүүн бэлгтнүүдийн талаар ярилцуулна. За мэдээд зүүн бэлгтэн гэж ярихаар бидний толгойд шууд хамыг төрүүлж Нострадамус те эсвэл Ванга Имэ гэдэг хоёр нэр яаж юм хамыг төрүүлж орж ирдэг. Тэр миний судалснаар бол энэ хоёр л яг одоо хүн төрөлхтний түүхэнд одоо яг өөрсдөө баталсан гэх юм уу одоо зүүн бэлгч нар байгаа. За тэгээд хэдүүлээ цаг үеэр нь авч үзээд эхлээд хэдүүлээ Нострадамусын талаар ярилцгаая. Мишель де Нострадам буюу Нострадамус нь 1503 онд Францад төрсэн байгаа. Тэгээ өөрийнх нь мэргэжил нь юу вэ гэхээр физикч, одон оронч, эмч гэх мэтчлэн ер нь шинжлэх ухааны аюул олон талыг чадварлагаар эзэмшсэн түүхэнд үлдсэн байдаг. Тэгээд Нострадамусыг хамгийн одоо нэр хүндтэй одоо дэлхийд нэрийг нь гаргахад хамгийн томоор юу нөлөөлсөн бэ гэхээр Le Prophétie буюу одоо зөвнлүүд гэх юм уу те ирээдүй зөвнсөн өөрийнх нь өгнүүдээр одоо нийлсэн тийм ном байдаг. Тэгээд тэр номоороо ерөөдөө дэлхийд бас аюул өөрийнхөө нэр хүндийг бол өсгсөн. Тэгээд тэр номных нь ориг хувилбар нь Францаар болохоор бид тэр номыг харсан. Тэгэхэд надад юу сэтгэл төрсэн бэ гэхээр тийм шал өөр хэллэгээр мэдээж 1500 1600 бол шал өөр хэллэгээр байгаа. Тэгээд айгуу тийм хоёрдмал утгатай ч юм уу те айгуу тийм ойнсог маягийн юм шиг зарим хэллэгүүд нь айгуу тийм ойлгоход хэцүү хэллэгүүтэй байдаг. Яг нэг тиймэрхүү санагдсан. За тэгээд одоо хэдүүлээ алдарт зүүн бэлэгч Нострадамусын ирээдүйг зөвнсөн хамгийн алдартай зөвнлүүдийн талаар ярилцгаая. За тэгээд хэдүүлгийнх нь ярих эхнийх нь одоо зөвнөл бол Гитлерийн талаар байгаа. Гитлерийн одоо яг эд үеийнх нь эзлэн түрэмбийллийн одоо өөрийнхөө үгээр яаж одоо 16 дугаар зуунд зөвнсний хэдүүлээ харцгаая. Яг одоо юу гэдэг үгчилж орчуулахаар жоохон хэцүү болохоор би яг ерөнхий утгаар нь шууд тайлбарлаад явъя зөвнлүүдийн. За тэгээд эхнийх нь утга нь баруун Европоос ядуу айлд нэгэн хүүхэд төрнө гэсэн байгаа. Тэгээд тэр хүүхүү өөрийн хилээр одоо агуу их цэргийг өөрийн болгож одоо удирдна гэсэн байгаа. Мөн түүний нэр алдар зүүнний нутгуудаар одоо нэмэгдэн. Тэгээд ингээд харахад утга нь бол та нарт ойлгомжтой харагдаж байгаа. Гитлер бол 1889 онд автор төрсөн. Тэгээд бас язгууртан гаралтай биш энгийн айлын хүүхэд болж төрсэн байгаа. Тэрийг бол айгүй тодорхой хэлсэн байна. Тэгээд өөрийн хилээрээ одоо их цэргүүдийг удирдна гэдэг ойлгомжтой. Гитлер бол айгүй илтгэл гэх юм уу олны өмнө ярихдаа бусдыг бол
бусдад итгэл үнэмшил төрүүлэхдээ аюу чадварлаг тийм уран илтгэгч байсан. Тэгээд тэрхүү чадвараараа зүүн зүгийг одоо Европын зүүн тал руу бол аюу их эзэлсэн. Энэ бүхнийг бол баг ирээдүйг харсан юм шиг ярьж байгааг та нар харж байгаа. За тэгээд дараагийн зүүнл нь юу вэ гэхээр Японы одоо Хирошима, Нагасаки хоёр дээр Америкчууд цүмийн зэвсэг хэрэгэлсэн одоо аимшигт түүхэн үйл явдал болсон байгаа. Тэгээд тэрхүү үйл явдлыг Нострадамус юу гэж зүүнснийг хэдүүлээ харцгаая. Тэгээд зөвлөл дээр юу гэж байдг вэ гэхээр ойролцоо 2 хот дээр өмнө байгаагүй гай зовлон ирнэ гэсэн байгаа. Тэгээд энэ дэр хүмүүсийн одоо төмөрнөөс гаргасан өвчин болгон өсөглөн гэж одоо орчуулах байх тэгж хэлсэн байгаа. Тэгээд уйлж шанаж одоо бурхнаас тусламжихгүй гэсэн байгаа. Тэгээд өмнө харагдаж байгаагүй тийм одоо гай зовлон гэдэг нь бол мэдээж ойлгомжтой. Энэ бол анхны удаа яг атомын зэвсгийг одоо хүмүүс дээр ингэж хэрэгэлсэн тохиолдол байсан. Тэгээд өвчин болон өсөглөнд нэврэгдэн гэдэг нь ямар ч тавилаар тухайн үед бол дайн болоод Японд бол эдийн засаг болон энэ өсөглөн бол аюу их нэрвэгдсэн байсан. Тэгээд цүмийн зэвсгийн аюул учирсны дараа бол аюу олон хүмүүс цацраг одоо цүмийн цацраг идэвхт бодит бол өгтөж аюу олон хүн одоо өвчлсөн байгаа. Одоо хэдүүлээ Нострадамус хэрхэн 9 сарын 11-ний ихэр цамыг нуурсан аимшигт үйл явдлыг зөвнснийг харцгаая. Тэгээд эхний мөрөн дээр та нар харж байгаа дэлхийн төвөөс одоо гал газрыг жижигнэдэг нь нурсан хоёр барилга бол дэлхийн худалдааны төв байсан. Тэрийг бол одоо илтгэж байгаа. Тэгээ хоёр дахь мөрөн дээр бол шинэ хот буюу New City гэдэг нь болохоор New York City буюу одоо Нью-Йорк хотыг илтгэж байгаа гэж болох юм. Тэгээд энэ хүү хотын эргэн тойронд бол айд чичиргээ үүснэ гэдэг нь бол та нар утгыг нь бол ойлгож байгаа. За тэгээд гурав дахь мөрөн дээр хоёр том чулуу гэдэг нь бол хоёр ихэр цамхыг бол төдөөдүүлж байгаа гэж үзсэн байгаа. Тэгээд энэ хүү хоёр чулуу урт хугацааны дайн болно гэдэг нь болохоор мэдээж Америк ойролт оронд хоёрын дайн гарны дэг бол зөвмсөн байж магадгүй. Тэгээд энэ сүүлийн мөр бол ойлгоход аюу хэцүү. Шин гол улаан болно гэдэг нь магадгүй цусыг илтгэж байгаа. Олон хүн асвар гэдгийг илтгэсэн байж болохыг гэсэн байгаа. За тэгээд бас нэг юм юу вэ гэхээр Нострадамусыг судалсан судлаачдын үгийг сонсоод байхлаар бас ингээд орчуулгын явцад гэдэг ч юм уу те одоо 16 дугаар зуунаас одоо хүртэл бас ингээд орчуулганд нь эсвэл утганд нь ямар нэгэн өөрчлөлт орсон байх магадaltaй гэж үзсэн байгаа. Гэтэ түрүүний хэдүүлэнгийнх нь үзсэн мөрнүүдийг харахад бол бас нэлээд ойртуулсан байгааг та нар харж байгаа. За тэгээд мэдээж хоёр дахь одоо хамгийн хүчрхэг гэх юм уу одоо зүүн бэлэгч бол мэдээж Ванга Эмэ байгаа. За одоо тэр хэдүүлээ Ванга Эмэгийн талаар хайлт ерөнхий түүхийн ярилцъя. Тэгэхээр Ванга Эмэ бол 1911 онд Булгарт төрсэн байгаа. Тэгээд хаанаас одоо энэ зүүн бэлгийн чадвар нь эхэлсэн бэ гэхээр 12 настай байхдаа нэгэн тийм цахилгаан шуурганд өртсөн байна. Гэхдээ цахилгаан захиулсан гэж зарим юм дээр гарч ирсэн. Зарим нь болохоор зүгээр энэ шуурганд нөлөөлөө тэгээд нүд нь сохорсон гэж үздэг. Тэгээд тэрхүү сохорсон үеэс эхлээд одоо тэр юу гэдэг 6 дахь мэдрэхүүн гэх юм уу те тэр нь айгүй хөгжиж баг хөгжиж эхэлсэн гэж үздэг. За тэгээд анхандаа болохоор яадаг байсан бэ гэхээр зүгээр ойр зуурын гэр бүл юу гэдэг те ойр дотны хамаатан садан хөршүүд их мэтлэн ойр зуурын хүмүүс их үздэг байж байгаа. Чадвар нь улам бүр өссөөр өөрийнх нь нэр хүнд нь улам өргөжөөд тэгээд хүмүүс холоос ирж зорж одоо ирээдүгээ харуулах ч юм уу те амьдралынхаа талаар зөвлөгөө авах ч юм уу те тиймэрхүү зорилгоор ирдэг болсон гэж байгаа. Тэгээ бүр цаг хугацаа өнгөрөх тусам чадвар нь дагаад маш хурцтай өсөж ийсэн гэж байгаа. Тэгээ 1980 он гэхэд одоо мянган хүмүүс маш олон хүмүүсийн амьдралыг одоо тааж гэх нь хаашаа зөвгөнж одоо өөрийнхөө чадварыг баталсан байгаа. Тэгээд хүмүүс болохоор юу гэж үздэг байсан бэ гэхээр Ванга Эмэгийн нүд нь сохорсон учраас эсрэгээрээ оюун санаа нь эсвэл тэр 6 дахь мэдрэхүйн улам хөгжөөд ойрхон байгаа хүмүүсийн амьдралыг бүр ингээд кино үзэж байгаа юм шиг үзсэн юм шиг тэгж мэддэг одоо босон гэж ярьдаг. Тэгээд мэдээж шинжлэх ухааны талаас Булгар болон зөвлөлтийн эрдэмтэд нийлээд бол энэ ер нь яг ямар одоо шалтгаанаар одоо ингэж хөгжсөн гэдгийг тайлбарлах гэж үзсэн байгаа. Тэгээ ерөөхдөө яг одоо баттай хариу гэдэг ч юм уу те яг баттай тийм судалгаа гараагүй байгаа. Тэгээ түүнээс хойш цаг хугацаа өнгөрөх тусам Ванга Эмэгийн өөрчлөлөн одоо зөвнсөн тэр зөвнлүүд нь үнэн бодтой гэдгийг нь одоо батлагсаар ирсэн байгаа. Ерөөхдөө хувьчилж үзэх юм бол 85% нь яг биелэлээ олсон байгаа. За тэгээд одоо хэдүүлээ Ванга Эмэгийн зөвнсөн одоо амжилттай зөвнсөн зөвнлүүдийн талаар ярилцгаая. За тэгэхээр дэлхийн дулаарлаг бол Ванга Эмэ бол маш амжилттай зөвнсөн байгаа. Зөвнөл дээр юу гэж хэлсэн бэ гэхээр 2045 он гэхэд хойд одоо мөсөн туйлын мөс
хайлна гэж хэлсэн байгаа. Тэгээ та нар боддоо тухайн үед бол хүмүүс ерөөсөө дэлхийн дулаар л гэж ярьж эхлэв. Бараг хинч тэгж ярьж эхлэегүй байсан үе тийм үү. Тэгэхэд бол хаа байсан Булгараас Ван Геймэ аль хэдийн дэлхийн дулаарлыг мэдчихсэн гэсэн үг. Тэгээ юу гэж энэ дараагийн миний ярих зөвнөл бол бүр нэлээ эвгүй заяа. Ван Геймэ хэлэхдээ Америкийн 44 дахь ерөнхийлөгч Африк гаралтай хүн болно гэж зөвнсөн байдаг. Тэгэхээр Америкийн 44 дахь ерөнхийлөгч Барак Обама Америкийн хамгийн анхны Африк гаралтай ерөнхийлөгч. Тэгэхээр дараагийнх нь бүр эвгүй заяа. 9 сарын 11-нд ихэр одоо цамхаг нуурсан одоо тэрхүү үйл явдлыг юу гэж Ван Геймэ зөвнсөн бэ гэхээр Америк ах トゥ хоёр төмөр шууд мөргүүлснийхаа дараа нуурна гэсэн байна. Тэгээ та нар харж байгаа Нострадамус Ван Геймэ хоёр бол бас нэлээ сайн одоо зөвнсөн байна. Тэгээд энийг та нар үнэн гэж бодож байна уу? Эсвэл зүгээр азар таах боломжтой юу? Тэгээд та нар юу гэж бодож байна? Сэтгэлээ коммент хэсэгт бичээрэй. За та нар бол мэдж байгаа сая нэг хэсэг дэлхийн 3 дугаардаа ингээл бараг дэлхийд даяар бол ер нь нэлээд сайн буужгинлаа. Сайн хэдүүлээ ирээдүйд болох үйл явдлыг одоо зөвнж мэддэг хүмүүсийн талаар ярьсан бол одоо хэдүүлээ цаг хугацаагаар аялж ирээдүйн талаар мэддэг хүний талаар ярилцуулна. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ учир нь тайлагдаж амжаагүй байгаа нэгэн бичлэгийн талаар ярилцуулна. Тэгэд энэ хүү бичлэг 2018 оны ихээр энэ хэсэг аюул чухал шүү. Тэгээд тэр үед олон нийтэд хурж ихсэн бичлэг байгаа. Бичлэг бол бараг сошиалны бүх сувгуудаар хүмүүст аюул их хүрсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө бичлэгэн дээр юу гардаг вэ гэхээр өөрийгөө Майкл Филипс гэж танилцуулж байгаа царайгаа нуусан цаг хугацаагаар аялагчийн одоо ярьж байгаа дүрс одоо бүдэг дүрс одоо дуу гардаг. Тэгээд Майкл Филипс гэдэг нэртэй энэ хүн өөрийгөө 2075 оноос одоо бидний цаг үед одоо цаг хугацаагаар аялж ирсэн гэж бичлэгээр ярьсан байгаа. My name is Michael Phillips and I am a time traveller. I was born in 2043. At the age of 18, I joined the army, had a few years there, and then I was recruited into the SES, the 21st SES Regiment to be exact. I was contacted by a government department that called themselves Section 18. They told me they were a reconnaissance unit. However, it turned out to be something quite different. So I was then transferred to MOD Bottom Down, and there they took me into a hangar, and in that hangar I saw this 8-foot sized spheroid object. I was then briefed on what this object actually was. Turns out it was a time machine. Тэгээд ерөнхийдөө аюу үнэмшилтэйгээр яаж одоо цаг хугацааны машин ажилтдаг одоо тухайн аялж ийсэн бас өмнө нас өөр газрууд руу өөр цаг хугацаагаар аялж ийсэн. Тэгээд тэрхүү цаг хугацааныхаа талаар ярьсан байсан. Тэгэд юу гэж ярьж байгаа ер нь хэм маяг гэх юм уу да мэдгүй хэрвээ би ингээд цаг хугацааны аялаас өөр юм ярьж байгааг нь эхний удаа сонссон бол аюу хүн итгэхээр худлаа ярьж байгаа юм шиг ерөөс тийм сэжиг надад төрөөгүй. Гэхдээ цаг хугацааны талаар ярьсан нэг их тооцвол штэ. Time machine, it uses two micro singularities, one at the top and one at the bottom, to propel the craft into it creates a gravimetric distortion, and distortion then tears a hole in time-space. What you'd consider as UFOs are actually time-space craft. They have the ability to travel in space and also time. Many UFOs that you do see in the skies are in fact time travelers. My time at Boston Down, I embarked on a number of missions. The first was to the year 2138, which was very interesting because it was not at all like I know the Earth to be now. In fact, it was rather polluted, and people are quite tribal, and it wasn't a pleasant place to be. Anyway, a little bit more about my time, 2075. All in all, it's not bad. There were a number of Earth changes which I do want to warn you about.
which did change the Earth. Global warming continued. The major governments of the world did nothing to change that at all. Another time traveller from, I think it was 2038, he came back. His name was Titor. He came back to 2000, I do believe. And he thankfully stopped a civil war in America, which was supposed to kick off in 2008. However, he got involved with the American intelligence authorities and the time travel program there. And it was decided that America needed a single unifying event to bring the country together and to avert a civil war. And that event was 9/11. Titor went back, I do believe it was May of 2001, just before that happened. So that's what happened there, and he did change the timeline, so the Civil War in 2008 didn't happen. World War III did start in 2020. It was a limited war though, thankfully. It only lasted 3 years. China and Russia were against the UK, America, and a few other countries. And all in all, it was a very fast but brutal war. Countless millions were killed. Nuclear weapons were used in a very limited capacity. Very limited, thankfully. Just battleground nuclear weapons. What else can I tell you? Donald Trump, he clung to power for 2 terms, tried for 3. However, he was impeached and he was finally got rid of. Then you had Oprah Winfrey, believe it or not, to try and run for the presidency. She was not successful. There was a man called Michael McIntosh who actually succeeded. On the plus side, in the mid-2020s, we did land on Mars. We had the first land on Mars, which was good. It wasn't by NASA at all, it was by SpaceX, Elon Musk. I went to the 2432, and the world, thankfully, was a lot different again, but it was different in a positive aspect. The atmosphere and pollution, that was all cleaned up, thank God. It was very nice actually, very green, there was lots of flowers everywhere. Everyone appeared to speak English, however I'm not sure if that was them speaking English or they had some kind of implant where they could understand English or speak in their language and you understood their language or what. Buildings were exceptionally tall, they were just huge glass towers. There were numerous cars which were flying and travelling in what I assume were highways in the sky. People were friendly, they were open, they weren't afraid to come up to you and say, hi, who are you, where are you from? I think they were quite used to having time travellers because when I said I was from 2075, they didn't appear to be all that shocked. Тэгээд би энэ бичлэгийг анх 2010 одоо өнгөрсөн жилийн сүүлээр хавцаа ч юм уу үүссэн. Тэгээд тухайн үед би үзэж яхад гэхдээ юу гэж бодсон бэ гэхээр ер нь бол сайхан буурж ин даа л гэж бодсон. Яагаад вэ гэхээр ярьж байгаа хэм маяг нь бол үнэмштэй ч гэсэн дэлхийн 3 дугаар дайн 2020 онд эхлэн гэж хэлсэн. 2019 онд би сонсож байхдаа энэ сайхан буурж ин даа гэж бодсон. Тэгсэн чинь яасныг та нар мэдж байгаа юм. 2020 он гараад гисэн чинь хүмүүс дэлхийн 3 дугаар дайны талаар яриад гисэн. Америк, Иран хоёр хоорондын одоо зөрчил айгүй хурцмал байдалтай болоод гисэн. Бусад улс орнууд оролцох одоо магадлал өндөртэй болоод гисэн. Тэгээд би юу гэж бодсон мэхлээр юу вэ байж та би 2020 онд дэлхийн 3 дугаар дайны талаар хаан сонслоо гэдэг. Тэгээ би буцаад нөгөө бичлэгээ хайж олж зорж үзээд айгүй сонир санагдсан ер нь бол. Тэг хүмүүс ч гэсэн айгүй гайхаж ирсэн. Анх энэ бичлэг гарч байхдаа нэг их хандлт аваагүй мөртлөө яг он гараад хүмүүс дэлхийн 3 дугаар дайны талаар ярьж ихсний дараа энэ бичлэг айгүй хурцтай хандлт нь өссөн. Тэгээ миний хувьд жоохон үнэмшлээ санагдаж байгаа юм юу вэ гэхээр хинч 2018 онд 2 жилийн дараа дэлхийн 3 дугаар дай эхэлнэ гэж
бодох магадлал бага тийм үү? Тийм ойрхон болно гэдгийг өөрчилж харах магадлал бага тийм үү? Тэр ч байтугай саяхан 2019 оны сүүлээр хинч Америк Иран хоёрын байдал тийм хурцлагдмал байдал орны төсөөлөв бах. Тэгэхээр бас айгүй бас сонирхолтой санагдсан надад л. Тэгээ бичлэг дээр бол зөвхөн дэлхийн 3 дугаар дайнаас гадна бусад зүйлсийн талаар ч гэсэн бас сонирхолтой гэж хэлж болохоор зүйлс бас аюу ярьсан. Тэгээд Майкл Филлипсийн ярьж байгаагаар болохоор цаг хугацааны аялагч нар ямар нэгэн цаг хугацаа руу очиж одоо чинь юу гэдэг том дайнууд ямар нэгэн муу зүйлсийг ч юм уу тийм муу үйл явдлуудыг болохоос өрсөн сэргийлэх зорилготойгоор очдог. Тэгээ та нар магадгүй бодож байгаа л та түшгээ дэлхийн 3 дугаар дайн одоо наамжсан гэдэг ч юм уу те 2020 онд болох магадлал маш бага гэдэг ч юм уу те. Гэтэ би юу гэж бодож үзсэн бэ гэхээр нөгөө талаараа хэрвээ энэ хүн дэлхийн 3 дугаар дайныг өөрчлөн зогсоох зорилготой 2018 онд энэ бичлэгийг хийсэн бол яах вэ? Энэ бичлэгийг 10 сая хүн алидийн үзсэн учраас дэлхийн 3 дугаар дайныг эсэргүүцэж байдалд навдсан бол яах вэ? Эсвэл энэ нөхөр зүгээр санаандгүй нэг хуурамч бичлэг хийсэн чинь тэр нь дэлхийн 3 дугаар дайны эхлэлийг намдаацсан бол яах вэ? Мэдээж ямар ч төрлийн дайн гэдэг бол аимшигтай зүйл, хүн төрөлхтөн бол дайнаас ямар ч ашигтай зүйл байхгүй гэдгийг бол ухаарсан гэж бодож байна. Тийм учраас Майкл Филлипсийн үнэж байсан, зөвч байсан дайны юу гэдэг хор уршгийг өөрчлөж хийсэнд бас баярлаа гэж хэлмээр байна. China is battling a new and rapidly spreading respiratory virus. Of a mysterious pneumonia-like virus. To try to prevent the spread of a virus. Coronavirus was first discovered. За миний дараагийн ярих эвгүй баримт бол нэлээд шуурхай гэж хэлж болохоор эвгүй баримт. Бараг анх удаа хэдүүлээ юм шуурхай мэдээллийн талаар ярьж байна. За тэгэхээр саяхнаас энэ коронавирус гэдэг өвчин хятадд тархаж ихснээс хойш ерөнхийдөө дэлхийд даяар түгшээгээд байна. Тэгээд энэхүү өвчин хятадын Вухан гэдэг газраас гаралтай бөгөөд одоогийн байдлаар тэрхүү хотыг бол ерөнхийдөө тусгаарлсан байдалтай байгаа. Posted on the Chinese social media platform Weibo, it was shot by a woman who claims to be a nurse at Wuhan Red Cross Hospital. The original post has since been taken down. The woman says medical workers and patients were stuck with 3 dead people in a packed hospital corridor and that there was no leader and no one to take care of the bodies. These appear to show from a hospital bed. Imagine this, you're a patient in a hospital bed looking up and you see this, right? You see these medical teams in hazmat suits. It's alarming. It's really uneasy. And yet that's the reality, according to Chinese social media and from the folks we're talking to on the ground. Our sources in Wuhan, as you mentioned, we were there just 24 hours ago, are telling us that the overcrowding is real, that it's something that they're trying to deal with, and it's making them quite nervous. And given that this lockdown has some of the public transportation within the city stopped, getting to the hospital has been made even more difficult. Одоогийн байдлаар энэхүү өвчин гарсан бүх газруудыг одоо гудамж талбайг найруулгаж хүмүүсийн халууныг маш эрчимтэйгээр шалгаж эхэлсэн байгаа. Тэрч байтугай хятадд цагаан сар хийхийг хориглох хүртэл ярьж байгаа бөгөөд аялал жуулчлалын газруудыг хүртэл одоогийн байдлаар хаасан байгаа. But for China's economy, that the Wuhan virus is happening right now, it could not come at a worse time. China's economy is slowing down. People aren't spending money. There's rising levels of debt. Once you're scared, you're scared. You don't go out. You don't get on planes. You don't go shopping. You don't go to movie theaters. And you don't go out there and spend money. Тэгээд одоогийн байдлаар халдвар одоо мэдээ зөвхөн хятад биш, Азийн одоо бусад улс орнуудаар болон Америкт хүртэл илэрч амжсан гэж байгаа. Тэгээд зарим байгууллагууд яг өвчний талаарх нарийн мэдээлэл байхгүй гэсэн байгаа. Энэ болохоор эсвэл яг уу үнэхээр өвчний талаар сайн мэдж амжаагүй байж болно. Эсвэл бүр зарим хүмүүс юу гэж ярьсан бэ гэхээр хятадын засгийн газар энэхүү өвчний талаар нарийн мэдээллүүдийг нууцлж ийн гэж хүртэл ярьсан байгаа. Тэрч байтугай хятадд зарим хүмүүс энэ өвчнөөс болж гудамжинд хүртэл ухаан алдж ийн гэсэн бичлэг хүртэл явсан байна. Тэгээд энэхүү халдвар яг хаанаас гаралтай вэ гэдэгт бол яг тодорхой эцсийн хариулт байхгүй ч гэсэн маш олон хүмүүс энэ хятадын Вухан гэдэг газар сарсан баахын шүлнөөс гаралтай гэж тодорхойлсон байгаа. Тэгээд хятадд нэгэн эмэгтэйгийн өвчин гарснаас хойш хүртэл одоо халдварыг тоохгүйгээр сарсан баахаа идж байгаа нэг юмчлэг сошиалор ерөнхийдөө хандлтыг аюу өндөр аваад байна.
Тэгээд эрүүл мэндийн байгууллагуудаас гарч байгаа мэдээлэлээр бол энэ бас зөвхөн сарьсан багаагаас биш юм байна. Сарьсан багаагаас өөр бас хэд хэдэн төрлийн амьтнуудаас гаралтай. Тэгээд тэрхүү амьтнуудаас хүнд тусах өндөр магадaltaй гэж үзэж байгаа юм байна. Chinese authorities have traced a new deadly virus back to this seafood market in the city of Wuhan. They say a new strain of coronavirus originated here and put an entire region on edge inside the market, showing that more than seafood was on offer for sale. Images of the market from early December taken by a concerned customer indicate it was apparently selling other live wild animals, including skinned birds, snakes, and raccoon dogs, sparking concern that the virus might have been transmitted from animals to humans. I would believe that this Wuhan outbreak was caused by animal virus, and then the animal actually carried this virus and spread to human. Хэрвээ хэдүүлээр халдвар гарсан газруудыг газрын зураг дээр харах юм бол яг одоо манай орныг баг ингээд хүрээлээд шахуу халдвар бол маш их гарсан байгаа. Тийм учраас бид нар бол энэ халдвараас маш эрчимтэйгээр сэрэмжлэх хэрэгтэй гэдгийг уриалж байна. За яаж энэхүү халдвараас сэрэмжлэх вэ гэвэл нэгдүгээрт хувийн ариун цэвэр маш сайн сагсан байх хэрэгтэй юм байна. Гараа сайн угаах хэрэгтэй юм байна. Маск сайн зүүх хэрэгтэй юм байна. Тэгээд хаалганы бариулаар бас аюу их энэ вирус дамждаг гэж хэлээ. Тэгээд хоёрдугаарт яах хэрэгтэй вэ гэхээр та хоол хүнсээ маш сайн боловсруулж идэх хэрэгтэй юм билээ. Ялангуяа амьтны гаралтай өндөг махаа бол маш өндөр температурт чанж болгож идэх хэрэгтэй юм билээ. Энэ өвчний халдвар нь бол өндөр температурт төсвөр багтай гэж үзсэн байгаа. Тэгээд дараагийн сэрэмжлэх арга бол маш энгийн. Аль болохоор хят руу битгий яв. Хятадаас юм битгий худалдаж ав. Тэгээд бүгдээрээ дор дороо биеэсэн бодороо тэгээд энэхүү зөвлөмжүүдийг бас бусдаа тараагаараа гэж хэлье. За тэгээд миний энэ удаагийн та нарт бэлдсэн эвгүй баримтууд таалагдсан байх гэж найдаж ин хэрвээ тийм бол лайк тавьчих юм мартаарай. Тэгээд найзуудаа бас шеэр хийгээрэй. Тэгээд Instagram дээр дагаагүй хүн байвал намайг Instagram дээр дагаарай. Тэгээд YouTuber болох сонирхолтой эсвэл амжилттай YouTube сувг эхлүүлэх зорилготой эсвэл юу гэдэг видео контент үйлдвэрлэх сонирхолтой залуучууд миний шин сургалтыг орж одоо description-д орж сонирхоорой. Тэгээд дараагийн улам сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.